А тэр хувцсыг үүсгэхийн бол нөгөө монгол зэрэг нь ингэдэ самурагийн хувигдлог өмсөд дэрэ бүрээд малгай тавьсан байгаа мэтэр чи монгол малгай ч биш бүрээд малгай тавьсан байгаа. Тэгээд тэр нэг самурагийн юм уухт үзүртийн ийд эн тэр баригсан. Аа тэр төршмөл нь бол яг хараг байхгүй бүр тан улсын үеийн хятадын тан улсын үеийн төршмөл. Тэгээд тэр нэг монгол зэрэг цаг хугацааны машин унаад тэгээ 16 дугаар зуны японд очиж Хитэн самурай нудраад тэгээд тэднийхээ үйгдүүлгийг болоож өмсөнгүүтээ буцаж бурхашаа гансч тан улс дээр очиод тэнд нэг төшмөл хулгайлж аваад тэгээд Орос 13 дугаар зууны Орос руу явсан юм шиг. За тэгээд 1246 онд нөгөө их хурлдаа болоод Гуйгийг хаан шарын тамлиг их хурлдаа болчих. 12-нд, 1224. Тэр чинь бол бат өвдөл их хүнд үйт харж байгаахгүйг бат өөр чинь нөгөө баруун зүгийн дайнаас эхлээд бие биенийг үсч чадхаа байсан. Буугийн хаан болно гэдэг бол бат их хүнд нөхцөл байдал үүсэн шттээ. Тэгээд бат мэдээж тэр их хурлдаад өөрөө боллон ингэж би хаа мүү байна гэж хэлээд тэгээд дүү бэрхээг бэрхчэрэг тэгээд Оросын монд Ярслафт явуулчихсан. За энэ дэр бат дахиад тоглолт хийж байгаа байхгүй. Яг гэвэл хойл усаар томлцогдсон юм болчиход шттээ. Ярслафт м Тэрний гуйг хүлээгээд авчвал ер нь бат болвол ван томлох эргэвдээ болчих гээд байдаг. Хүлээж авахгүй одоо чамайг хуслаа гэд госаа хийчихвэл баттай дайсагдах гээд байдаг. Гэхдээ одоо энэ Александр Невский гэдэг киног би нэг юм орнос төө өгнө шүтчих юма. За. Энэ кино бол нэгдүгээрт биштэй. Бодит үйл ядлаас нь 10 дахин илүү гоё харуулсан одоо жишээлүүд тэндэрч настай амар болоо ресчро тахилтад идэгчтэй те одоо энэ одоогийн судлаачдын судласнаар бол левоны ландмаистрийн нутг дээр бүгд нийлээд 180 ресч байсан гэж байна бүгд нийлээч шүү тэр бол одоо тэр риг хотод байгаа өөрч үүн те за тэр чүд нүрийн хэрэг дээр бол тийм олон чачаг баг бүгд очих нь гэж байхгүй шүү мексик нөт хамгаал хэрэгтэй сайн багсны үйл сонсогчдоо гейгцэн түүх подкастын ээлж дугаар хэлж байна. За бид нар өмнө түүхүүдэд дандаа календарч сүүл өвдүүдээр явуулжсэн балуу өнөөдрийн дугаарыг бас үзэг сонсогчдоос сонсогчдоос бас аа энэ канонууд болон ямар нэг уран бүтээлүүдээр Монголын түүхийг гейгдүүлсэн гүтгсэн янзрын тийм бүтээлүүд их байдаг. Тэгээ төрөл төрлөөр бас та хүмүүс бид нар энэ нвтгүүлэр бас ярилцж өгөөч гэдэг юм санаа л ирсэн. За өнөөдрийн подкастын хувьд бол За зөвлөлийн нэрт найруулагч Сэрги Эзенштейний 1938 онд дэлгэцэнд гарсан Александр Невский гэж кино байна. Тэгээ ойл, энэ киног тоорч өнөөдрийнх нь төгсөл явдлыг ярилцъя гэж бодъё. За киноны энэ ер нь ягт энэ кино бүтээгдэх болов уу? Тэгээд бас нэг хэсэг бас энэ кино ч хориглогдсон санагдъэ. Эндээс яриагаа эхэлье. Тэгээ энэ Сэрги Эзенштейний гэдэг бол өнөхөр одоо зөвлөлийн хардцаг киноны мастер гэж нөт одоо тоосогддог Потемкин хөлөг онгоц гэдэг кинороо бүр их алдарт гарсан. Бүр зөвхөн зөвөлтөд биш өрөндөд алдарт гарсан киноны хариулагч байсан. Тэгээ энэ хүн 30-аад оны дунд үед одоо ингэдэг нөгөө дууг кинод дуу орж эхэлж шээ тэгэ дэр чин нөгөө нэг холливудаас иклээд дуу орوح эхэлсэн. Тэгээд нөхөр энэ дууны технологис орно гэд өрөндрөө 3 жил гараа хөвцөн байна. Тэгээд тэнд дэ байхдаа Америкийн Paramount Pictures кино студиёг нээв байгууллаа. Тэгээд янз бүрийн бас оо хадргын манайхны хилдгэр бол халтур хийсэн ба юм л да. Тэгээд тэр нь одоо тэр үеийн зөвлөлт орсон орондод бол энэ нүхч одоо ингээд хөрөнгөний замаар орсон бай nearest гэдэг юм болоод. Тэгээд нүх 36 үлээ 7-нд их орondo буцаж ирсэн. Их орondo буцаад ирсэн чинь энэ зүгцэн нүхөр энээрэгэд нүхөрт одоо кино хийх ирэх олохгүйсэн байхгүй. Тийм учраас маньхгүй ямар нэгэн тим их онж үсэлтэй кино инг шаардлага тулгараад тэгээд энэ 38 онд энэ Нэв Александер гэж одоо нэрлсэн орсын их вангийн тухай кино хийсэн байдаг. Кино уул нь 38 онд хийгдээд тэгээд за 38 он гэхээр дэлхийн ертөнцийн нөхцөл байдлыг харах юм бол нөгөө зөвлөл хотоос Герман, Япон гэсэн 2 том та курми эсрэг дайнд орох магадлалтай болчихсон 33 он Гитлер засгийн хэрхэнд гарсан 36 он Герман Версалийн гэрээнээс гарсан 36 онд аа юу Коминтерний эсрэг пакт гэж байгуулдагсан тэр үгээр Герман Итали Япон гуру одоо зөвлөлт бат улсын эсрэг тэмцэхэр ингээд гэрээ байгуулагдсан ч гэх мэн Тэг ийм үед одоо энэ Герман чөвдөнтэй тавталгаа явуух юм бол одоо орсын арт түмэн дэр нэг яаж сөрөн зогсож байсан тухай кино хийх ийм шаардлага гараад хийсэн гэдэл 1939 оны 9 дуусард нөгөө юу 8 дуусард чтэй а герман зүвлэлтийн гэр байгуулагдсан харилцаа дуудлага хийгээд тэр үгээр ингээд зүвэлт герман өрчин польшиг хувааж аваад тэ үрмэнийг үрмэнт басны ксгийг булааж аваач гэдэг юм ингээд ирэхлээр зэрэг нөгөө найрамдал тарилцаатай болчихсон германд харш киног нэгт тэр кино гаргахыг хоригдсан юм аа. Тэгчээд 1940-ийн хонд зөвлөлт германы дайнг эхлэнгүүт тэр киног буцаагаад гаргахыг зөвшөөрөхгүй байдгаа зөвлөлт от улсыг бүх кино театруудаар гаргах uğур өөгдсөн. Аа хоёул одоо 38-р оны кино үзэл суртлын ихд шүмжлээч яг үүд тэр үед өөр ямар кино хиих бололцоо байсан биз тэ да? а ганцхан эн кинон дээр гарч байгаа үйл явдлууд юу н оо мушгич чаад байгаа манай ямар түүхт энд уул нь ингээд нэг орос германы дайны тухай гэнэ юм шиг боловч тэн дээр гаралд байгал ватар нэвин александр гэдэг ван гэд. ч нь оо монголын эхл ботон батхааны өргөмөлхүү түүний хүү сартгийн аанд гэтэр гээд олон янзаар түүхэнд бичигдээд ийм л та тэр зэрэг энэ ямар очигтай юм бэ гэдгээс нь ярьж эхлэх боо юутай баг. За мэдээж хэрэг одоо бууралцагийн алдаанууд юм бол ярих хэсэж явахгүй тө тээ. Тэг юм. Нөхтрүүлийг өлтгөх гэдээ би бас киног үзлээ л дээ. Нэг цаг 40 минутын бас нэгэн сонжруулах кино. Одоогийнхоор бол тухайн үеийг сайхан киносэн баг л та. Тэн дээр камера өлтгөхтэй нэг тийм монгол ноё ноё юм шүү. Нэг баахан орс иргэдэг за тэгэд нэг баахан цэргүүдээр бүсэл юу яаж аваа? тэгээ тууж байгаа. Тэгэл тэр монгол ноён чинь одоо солонгос уфцтай ч юм шиг эсвэл цэргүүдийн тий цэргүүдийн хувцсан уфц одоо японоод ч юм шиг нэг юм холимог уурдд л яваад байналаа. Энэ ямар утгаар чи та юу болоод ингэ бүтээгдсэн кино. За би бол яг хөө тэр үед нөгөө монголчуудын тухайд төсөөлөл хөргий их моо байсан болоо. Тэгээ одоо хаамаг уу юм холиод хийсэн болоо. А тэр хувцсыг үүсгэх юм бол нөгөө монгол зэрэг нь ингэ Самурагийн хувьд уг дуулог өмсөд дээрэ бүрээд малгай <laughs> тавьчихсан байгаа <бока> мэтэрч ба <laughs> Монгол малгай ч биш бүрээд малгай тавьчихсан байгаа. Тэгээд тэр нэг самурагийн юм уурт үзүүртэй ийлд энэ тэр барьцсан. Аа тэр төршмөл нь бол яг хараг байхгүй бүр тан улсын үеийн хятадын тан улсын үеийн төршмөл. Тэгээд тэр нэг Монгол зэрэг цаг хугацааны машин унаад тэгээд 16 дугаар зуны Японд очиж хитэн самурайд нудраад Тэгээ тедэрхи хавыгдулгыг болоож өмсөнгүүтээ буцаж бурхашаага нисч тан улс дээр очиод тэнд нэг төшмөл хулгайлж аваад тэгээд Орос 13 дугаар зууны Орос руу л явсан юм шиг байна. Хаанхын төшмөл. Тан улсын хятад төшмөл. Тан улсын хятад төшмөл. За хулгайлж аваад тэгээд 13 дугаар зууны Орос руу л нисч ятсан юм шиг байна. Тэгээд замда зүгөр байгаагүй байгаль нуурын эргээр нисэхдээ нэг гедин бурэдийн малгай шүүрж аваад тулгад ирээ тавьсан юм шиг. Хөрхэй заа хаёла тэрийн шоолох чи хайшаа чим аа ер нь боллоо Тэр самурагийн хуйгдул гомсоод байгаа нь бас өөрөө утга учиртай л да. За 1896 оны 7-р төлөв би одоо оны нарийн сайн санахгүй. Оросын хаан Никола 2-р Никола гэж хаан байлаа шүү дээ. Тэр бол ханхүү өйсөн үйл дээ. Аав нь Александр хаан хаанчилж эсвэл тэгэхэд ханхүү Никола алс дорндор аяйлсан юм. Тэгээд Японд очиод тэг Японы Оцуу гэдэг хотод ингэж нөгөө хотиг үгүй явжсэн чинь нэг самура гаралтай нэг цагтаа нөхрийг сэлэмдэд бас хөрхэн шаргаттуулод авсан баг юм аа. Тэгээд хөрхэн нөгөө Японы одоо экстезич чинь айгу эвгүй байдалд орохгүй. За тэрэн жах мгалзуу галзуу цагтаа өйс юм бий гэдэг нь ч орсон. Хаан шири залдгамчлах гэж байгаа хүүг авчиад сэлэмдэй айчихсан. Тэгээд тэр үедээ одоо Японы томчуудын өгдөг гол билгэн самурагийн хувигдвалсэн юм байна л да. Бид нар нэг мөнгө аяга юм л бол барьдаг штеп. Тэрнтэй ажилтгал юм байсан юм шиг. Тэгээ мань хөр нэг 12 чөлөө 13 чөлөө самурагийн хувигтээ болоод тэгэд Оросд буцчих ирээдгөөд нэг удаа хан ху тэр олон самурагийн хуйгаар юу гэхүүд музейд өччихгүй. Тэгэд нөгөө ками ээж хуйд нь али тэр дорнцгийн зэргийн хувцс байг нү усчин нөгөө 10 битэн самурагийн хувигд тул гарч ирээд тэгээ тэрийг хөдсгдсэн юм билэн л дээ. Уулна төөх нь бол. А тэгээд кино хэлхэт та бас нэг бахан орс нөхдүүдийг боолчлохоор гинжлэев гэсэн. Үнээр монголчууд яг гоо тэн дээр татарууд гэдэг юм тий. Татарууд орсоодыг тийхүү боолчилж олноор нь авчи авж зарцалж исэн, боолчилж исэн. Үнээр даралж исэн хэр ботдгий. Тэгээд тэр хэсгийг ингээд харах юм бол яг гоо өөр хэ дээр тэр үеийн кино найруулагч сайлуун их нэрийг мэдгүйсэн байх гэж бодё. А тэрнээс биш тэндэр бүр ингээд айгүйх алдаа байгаа юм. За нэгдүгüрт одоо Полн буюу тэрийг ингээд омцны орсуудыг тунхаг байлдан дагууллын үедл болох асуудал. Тэрнээс биш одоо татар хурааж байгаа төвшинл бахаа эмтэн ингээд үзүүгээр нэлбэд аваа юм гэж юу бах өдөө. Нэгдүгüрт хоёрдугарт хятад төвшинл орсос татар хураах гэж байхгүй. Чивтэр нэг аль анги дээр үлээ нэг ярьсанда эцэн тгүрний үед нөгөө хүн хамаа дөрөв хуваадаг нэгдүгээр зэргийнх нь Монгол хоёрдугаар зэргийнх нь өнгөт нөт энэ буюу Сэмүжэ ингээд одоо орсооч ч Сэмүжэ нь үз чистэ өнгөт нөтдөнгөөд тэгээд энэ ч Дунтар Азийн хэн орно за тэгээд гуравдугаар зэргийнх нь Ханжэнууд буюу Зүрчэд Солон Тангат гээд тэгээд дөрөвдүгээр зэргийнх нь Нанжин буюу Хиттууд үгүй тэгээд дөрөвдүгээр зэргийн тавар яваад хоёрдугаар зэргийн өнөөс татар хураа нь байхгүй байхгүй гэж төрний бүс толгонд гараг гэдэг нь уулаач штэ а ягхоо юм уу дундд Азийнхэн бол очиж татвар хурааж исэн юмнууд бол байдаг л та Оросын татвар системийг бол дундд Азийнхэн үргэлж бүрдүүлсэн л тэ а тэрэн дээр гардаг шиг ийм юм байж болохгүй тэгээд дээрээс нь гоо тэр Монголын ноёнчин асуудаг юм биш чи шивэдүүд боцох гэсэн нь гэж Монголын илч тэр александр швиэдүүдüдиг буцаахсныг мэднэ гэж байхгүй швиэдүүд нь өөрснийг мэдээгүй хүмүүстээ буцаохулснаа тэр чи одоо нөгвродын цаглуур дээр гарддаг тэр ниймийн тулдаан гэдэг чи тэгээд тэр нөгвродын цаглуур дээр чин алгадсан хоёр хүний аваад далайд гарав тэргээ бичсэн байгаа хүмүүдөл зүхтэйхтэй тэгээд хоёр хун алгаддаг тулдаанч гэж юу гэдэг вэ тэр ихдгээ монгол нь мэдээд суужидаг ди хоёр хүн за ягхоо хоёр хүнж хоёр язгууртал байх л та тий. За тэгээд тэр хоёр язгууртнаа тагаад 20 хүн ч мө 40 хүн ч мө алагдсан байгаа үз. Тэгээ нэг 40 30 хүн алагдсан тул та нэг тэр монгол маягийн мэдх юм. Яг тэр үед чинь монголчууд лигницийн тэрэгд польш герман аймгийн буцаг оход алагдсан цэргийнхэн чихийг одоо огтлоод өрөөсөн чихэн шүү. Бас хоёулингийн биш. Өрөөсний огтлоод толmond хийгээд авчирахад ерсэн тулан болов гэд тэр Тэр нүгүү баг хэдэн мянгараа одоо хохирлтэй тийм тулдаанууд үзсэн улсуудад нэг 40 хүн ч юм уу 20 хүн ч юм уу 2 хүн ч юм уу өгсөн тулдаан дээр нэг орос төрийн ялсан. Тэгээд тэр энэ монгол элч мэднэ. Тэр бол зүгээр яг яг новийн александрыг гаргаж харуулахын тулд тэр монгол элч мэдсэн байна л та. Тэр яаж юм бэлдэ. Шивэдүүд өөрснөө мэдээггүй шээ шивэд ямар ч их сурулжд тийнтэй тулдаан болоод бид н ялагтаад гиси баг. За хоёло нэг өнөдрийн төрлийн гол гэж Нев Александр гэдгээс яриага үргэлжлүүлээ. Нев Александр гэж ягд монголчуудал холбогддоо та дөрөнг сугасгын хиллээ. Тэгээ одоо тэр нэг нуурын дээр зогсож байгаа ванч штэ. Нев Александр гэж энэ боллоо одоо тухайн үед Новгород юм байсан. За тэгээ дараа нь Владимир их хан сүүлд нь Киев их хан цааsgад орсын их хан болсон хүн л дээ. Тэгэхтэй энэ Нев Александр гэдэг хуу монголчуутаа яагад холбогдсоныг ярихын тулд эцгэн гэж эцгэн бол ярслав үс юм болоод байгаа ч гэж одоо зальт ярслав гэдэг нэртэй юм хүн байсан 1237 онд одоо батхааны сэрэг орос руу дайрч ороход а ярслав бол новгуур гэсэн юм байна. За тэгээд тэрний төрсэн ах нь Юри гэдэг ч одоо владимирын хүн байл лээ шүү дээ. Юри үс юм болоод байгаа ч Тэгэхээр Батхааны цэрэг ингээд Ирсаныг эзлээд Владимирын нутгаруу орж ирсэн чинь нөгөө Юри ван чинь юу хотоо ингэж бэхэлж орхиод тэгээд өөрөө цэрэг зүгnuулахар Сит гэдэг гол руу яваад гэж. Тэгээд Сит дээр очиод хоёр дүгэд туудаад байгаа. Нэг нь Новгородын ван Ярслав нөгөөх нь Смоленскийн ван Святслав байр. Аа Святславын цэрэгээ аваад дахтар ирсэн. Ярслав эрэггүй. Ярслав эригүүгээр мархгүй. За энэ бол одоо түүгийн судлагын дүн биш, миний таамаг шүү. Ба. Бурдан банкны зэрэг тэр нуугдцсан байгаа Юри Банкын зэргийг их амархан болж байгаа юм аа. Тэгэхээр хэн нэгэн ун загаач өгсөн бай тарга гэдэг. Тэгээс ит толдөр өөрхөө нөгөө Юри Банк ч байж ахтана. Монголчууд орж гинтхэн буруудад Бурдан банкын төмтөч. Нөгөө хэдий чинь газар дээр нь хятад Юри Банк тэнд халагдсан. Тэгээ Монгол зэрэг дээр авиг ин гэж хотоод нь эзэлж явж байгааг ноггор руу явж байгаа. Тэгээд Игнац Крестгээд одоо ноггороос насниг 100 км-ийн наан очин гута буцаа ирчихэж байгаа байхгүй. Тэ энийг нь Оросын түргчд юуг тайлбарлалт ин гэхлээр үгүй хавар болоо, шавар шавха болоод тэгээд днга мөнгөлчод бутсан гэдэг. Уу ямар танк онжоов штэ одоо мөртөлсөн шавшахнаас айчих юу аах вэ? Би бол Ярславан илтжилгээгээд за одоо би тантайга байлдахгүй шүү дээ одоо таны албат бол юм уу л гэсэн болов гэж бодготоод байгаа. Тэгээд за Оросын эзлэл дуусаад тэгээд дараа нь Батхан чинь Европ руу дайрж ороод тэгээд Европын дайныг дуусгаад 1200 а 42 хонд мань хүн ч нэг өгөөд анаас урсны дараа нутхруугаар ирж байгаа шттэ. Тэгээд нутхруугаар ирэнгүүтээ сарай хотод Ярславыг доодж байгаа. Тэгээд нөгөөдх нь 13-нд за чи ингэж орсон юм болно. Орсын ихванч гэж жилэв юм а. Орсын вангуудын Ахмад нь болно гэдгийг хэлчихэ. За эндээс эхлээд Хөөрхийн нөгөө Ярславч өөрөө мэдхгүйгээр Монголын эзэнт гүрний доторх улс төрийн тэмцэл рүү татгатад орчиж байгаа хэрэг. Ягаад гэвэл 1243 он гэдэг чинь аа өгөөдэй ханаас орцсон дараагийн хаан сонгогдоогүй Монголын төрийг одоо барьж исэн хүн төр оо барьж байгаа хүн нь боллоо гүй ханий ээж дөрөнг хатан байга. Тэгээд хараат улсын гих баг томилно гэдэг бол тэр батын хийх ажил биш. Тэр бол их ханы хийх ажил байхгүй. Одоогийнхоор зүрүүлхэр үний амгийн захираг юм уу бүр сумын захираг хэмжээний нөхрийг томилох асуудал. Одоо баг тэгжил хилж болно л да. Одоо бидний манагч одоо нийгмийн улс бохоор аюу үзье байж зүгээр тэр үедээ болбат батч нь бол ингээд алт ордын улс гэдэг алт ордын нэрийн сүүлгэсэн цаа цучи үнс гэсэн өөр нэг улстай. Тэгээд тэрнийх нь харьяаны нэг Орос гэдэг нэг улс өш░тэй тий. Тэгвэл тэрний захирччиг бол баттамлахгүй байхгүй. Их хаан томлох штеп. Батчин хаанч биш. Захирччиг төчийн улсын захирчч штеп. Хаан болохгүй. Аа. <смут> Зөвөр батхан гэж нөхрийг дуудаад гэдэг болохоос мань юм чи хаан цолтой байгаагүй штеп. Аа тэгэхээр бат тэр хооронд бас жижигхэн улс төр хийгээд авч байгаа байхгүй. Гар хорнд их хаан бахгүй. Агатлын Оросч нь нэг захиргачтай байлах хэрэгтэй ба шүү дээ. Тэ? Айгу олон бант толсууд байна. Одоо бүгд нь тийм харьцсан хэвэл хардав. Тэгээ одоо дундаас нэнийг би томилцсан юм аа гэдэг. Нөхөр дур мэдээ томилчихчих гээд. Гэтэ ч чинь бас нөхөр эрхээ хөтрүүлээд тодорхой хэмжээнд их хааны эрхийг идэлгээд байгаа хөөхгүй. За өөрхийг ярслаг үндэрийг мидэг байх л та. Тэгээл би ч дорсон юм болчих таг байх. За тэгээд 1246 онд нөгөө их хурлдаа болоод гуйгийг хаан шарын тамглах их хурлдаа болж байгаа 12-нд 2024 тэр чин нь бол бат өвдөл их хүнд үе тарж авахгүйг гуйг бат хоёр чинь нөгөө баруун зүгийн дайнаас эхлээд биевийнээ үзчихэд байгаа байсан гуйгийн хаан болно гэдэг бол бат их хүнд нөхцөл байдал үүсэн штэ тэгээд бат мэдээж тэр их хурлдаа өөрөө бол ингэдэг би хаа мөн гэж хэлээд тэгээд дүү бэрхээ бэрхчэрэг Тэгэд Оросын улс ярслафт явуулчихсан. За энэ дөр бат дахиад тоглолт хийж байгаа бохоо. Яг гэвэл хойл усаар томлцогдсон юм болчиход штеп ярслаф маань. Тэрний гуйг хүлээгээд авчвал ер нь бат бол ван томлох эргтэй болчих гад идэв. Хүлээж авахгүй одоо чамайг хуслаа гэд хусаа хийчихвэл баттай дайсагнах гад идэв. За угаас тайсагнах нь ойлгомжтой. Харин бат энэ ард талд чинь бас Орос гэдэг нэг улс нөгөө юу яах гээд нь шүү дээ. Батин талд орчих гээд нь шүү дээ. Монголчуудын тэр үед хийсэн хүн амийн тооцоогоор 430 саяхан анжстай гэж тоолсныг бодоход бол ер нь 3-4 сая хүн байсан юм шиг байна. Харин тэнд тэндээс гарах цэргийн тоо энэ төр гийх юм бол бас хамаагүй бат тер нэмчигд бол ослттой. Тим аа үзгедэл байгаад байгаа юм байна. Тэгээд тэр асуудлыг яаж хийдсэн бэ гэхэл тэр дөрөвөн хатан ярслав банг хортуулд алцсан. хор өгдөг. нөгөөх нь нүгцсэн. за хор өгсөн гэдгийг нь боллоо яг тэр үед хар хоринд очицсан байсан Папломын элч Планокрапини гэдэг хүн тэнд гээж үлдсэн бэ гэдэг л да. энэ хорлоод алчлаа гэж. за ингэдэг аавны нас орчхонгууд хоёр хүүтэй байга штэй. александр андрий гэж. том нэлэксандер баг нандрий. тэгэ тэр хоёр хүү батхан дээр ирчих. За одоо нам сурчлаа. Яг хэвгэд. Тэнгүүт нь Батхан, Гуулын Александрыг томлох хүсэлтэ. Александер болохоор Батхаанд одоо монголчуудтай нэлээнг нь ойртоод тэгээд Батыйн хүсэртгтэй Анд энтер болчихсон. Андрен нь бол ерөнхийдөө толгойн цаашаа нөхөр Галичиванд Даниэлмын цаашаа нөгөө уунгрын хаан ман лу ерөнхийдөө нэг тийм Польшийн хамандлаа явчих гээд иддик. Аа тэгвэл бат нөгөө төрүүчийн сургамж авч чад. За энэ хоёрыг бол би айлныг нь томлж болохгүй гэд хар хорин л явуулсан баг. Тэгээ хар хоринд ирэнгүүт нь гуй кан яасан бэ гэхдээ харджгаад аа Александрын Киевийн иххан гар томлоод аа Дүү Андригийн Владимир иххан гар томлчиж байгаа хөөхгүй. Эндээс бас гуйг хөрх умс төр гэж. Яг үгүй Киевч нь эзлэгдээ шатагдад нэг үсрээд нэг 200 байш уналт цэцсэн газар. Хүнгүү болцсон газар. А Владимирч нь бол ул улсын цэргүүс ул төрийн төв нөөш штэ. Тэгэхээр зэрэг тэр Андрий бол ерөнхийдөө Орос доторх өгөөдийн үнднхний фракц. А Александр нь бол Орос доторх зүгжийн үнднхний фракц болоод хувирчихэж байгаа хэвхэв. А гэтэл энэ кинондэр бол Александр чинь за яхаа гэтэй цаг нэрхээр монголчуудтай байлдна л гэдэг нь шүү дээ. Одоо наан энэ герман гээд нэг жоохон эвгүй нөхдөтэй. Тэрийг нэг хэл захино гэд. Тэр монголчуудтай байлдах ямар ч бодолгүй байсан нэг эвслийг унахгүй. Александр маань бол. Аа тухайн одоо энэ 1230-аас 50-ийг ойлголж байна. Тухайн яг орсын бүс нутгийн нөхцөл байдал, түүхэн нөхцөл байдал ямар байсан юм? Ямар хурштуудтэй байсан юм? За тэнтэн бас монголчууд ямар орцтой байсан гэдгээс яриага өргөжлүүлээ. За 1237-39 оны хооронд бол орсын бүх вант улсад эзлэгдсэн монголчууд монголчууд монгол сэргүрэх үеийн газар нь явж явж ноовхурд л байгаад гэвэл Ерслав залтай хүн байсан учраас мөргөд төрүлээ буугагч төрүлээ буугагч дэгмүүд нь монгол сэргээх заасан ийш яваадаг байхгүй ихэд яваад өгцөн тэрнээс бусад хотууд нь бол том том хотууд бол ерөнхийдөө эзлэн шатагдсан шатагддаг хотууд нь филдэ бууж өгцөн хотууд үг лэч байна хурчиж үуч лээ а нөгөөтлос яг энэ үйл явдал болж байгаа хөд монгол зэрэгч нь европ руу гурван замаар тавшиж ороод легницинд ирэгд герман польш хэргмийг бутсаход за өмнө татлаар таярж орсон хатааны айнг бол ингээд тэр жигтэй өрмөний малдаа өрмөний гэд ингээд а онгрик өмнө талаас нь бусжилж арж ирээд тэгэ шая гол дээр Унгар, Австри, Франц, Гермаг буцагдсан. Ийм үехгүйхгүй. Аа одоо ингээд хилж байгаа боловч Европын дуусаагүй шүү дээ. Төрийн Монголчуудыг бас тийм зөөр ингээд явжгаад өгөөдөө насурчээ гэх буцаав хөтсөн ч юм уу. Альсгүй одоо цаашаа яваач яах вэ? Залах үржийн нэртэйгэ буцацсан юм бол байх хмүү. Гэж би харддаг юм. Европ оролсон монголчууд бол маш тодорхой зөрлөлтөд орсон шүү дээ. Хэвчээгүүдийг дарнаа евчаагууда хин ангуулж байна. Унгорь хаан ангуулж байна. Тгээ очоод унгорьг эзлээд а тэр Польшоор орж байгаа тэр өмнө талар нь орж байгаа хоёр бол Унгорт туслахаар ирэх босд улсуудын зэрэгүүдийг хааж орж байгаа хэрэг. Польшийн их халан мангуч унгорь бантай нөгөө хүүхдүүд хүүхдүүдний хоорондоо гэрэлж мэрэлдсэн айг өргөд тем садан төрлийн холбоотой учраас тэндээс тусламж ирнэ гэдгийг нөхдүүд тоолж байгаа. тооцчих. Тгээ монгол зэрэг дахиж давшиж явсаар байгаа кручи ангинд вений хаалган дээр хурсан байдаг. За хадан бол Вэла хааныг хөөж авсараад одоо энэ Словэний юу? Загреб бот. Загреб ботыг изэлж чадгаа. Тэгээд Адриатин тэнгист Италийн Триес дотоос жоохон наахантай хүрээд буцчихчих. Тэгээ энийг нэг хараад ахаар бас тийм тэнэг дэвш. Инээс цааша Франкуудын улс واخа гэж мэдээд таг монголчууд. Тэгээ одоо тэгээ Франкуудын улстай нэгдүвт байлдах маань хүн бос таахуралах те хоёрдугаар тийшгээ байлдаад байгаа эдийн засгийн ач холбогдлоо те одоо энэ ч нөгөө дунддад азийн бахан томхон баян хотуудыг эзлэхний дараа европын нэг хот олно за яах втэ нэг тарсан ядууг юм харагдаж байгаа шүү те за гуравдугаар одоо мөнгөр бол одоо яа их бастч чин тал нутаг те монгол мөрөн зэрэг одоо тэнд с байгаат их боломжтой байдаг. Тэгээ Германыр маны ойролцоо орчих юм. Одоо тэр цаа хавсын швейцарийн нут мутгай альпиг давх энэ бол их том хөдөөс байхгүй. Тийм учраас тийшээ гээд огтлоогүй. Тийм учраас энэ Германы, Францын одоо энэ Тевтоны рейсруд, Францын рейсрүүд өнгөч нь одоо ерөнхийдөө буцох төлөүлдэцэн. Аа тэгээд бид нэгээд тэр үеийг нэгээд зөвхөн ингэж Монголын дан яваал өөр юу ч болоогүй юм шигээр бодод багаад байгаа нь үгүй байхгүй яг тэрнтэй ч зэрэгцээд нөгөө ярслав ончин германуудтай байлтнаа гэд гардагчихчихэ. Германууд жоох те тевтонуудтай. Яг л байлтаад байгаа юм гэхэлэр тевтонууд ч н орсын туураар хурж ороод байгаа байхгүй. Орсын тутагч ихэд бас хэцүү юм да. Одоо Балтын тэнгисийн хэрэгвиг тевтонууд эзлээд тэгээд тэндэ Левоны аймаг гэж байгуулад одоо манайхаар улаан аймаг юм да тий. Ландмайстер гэж. Тэгээд ингэдэг тэндээс ингээ айж мажмар тэнд байсан одоо балтын овог аймагуудыг эстүүд чүүдүүд латгаалууд гэд ингэ тэр овог аймагуудыг нөгөө христосийн шашинд оруулж эхэлсэн. Тэгээ mm тэрийг -hmm. нросуд ингээ хараадгүй юм одоо болохгүй шүү дээ. Гэт а хоёрдугаар тэр гол цотон болж байгааг нь шалтгаан тэр балтын тексин тэр ихэрч ч юм дамжаад Тэгээд Новгородоор дамжаад Новгород ус доош голгоор ингэж явсаар байгаад Непер муудын нар харт ингэс хүрдэг. Тэгээ харт ингэсээс Константинополь руу явдаг бод таны зам. Аа эсвэл нөгөө тийшээ харга би өртөсрөө явдаг тэр бод таны самын аман дээр нь нөгөө тектоноч ирж суушаад цайз байгуулаад ингэж хэлж байгаа юм. Тэхэр зэрэг нөгөөдөлчн хоорондоо байлдах шалтгаан тэндээс гарсан баган л та. Ко тэр үч чад тэгээд Москва гэж юус яригдхгүй Новгород Кевл гэж хэрэгдэд энэ Москва до хэзээ нэс инги хүчрэг болсон юм. За дээр нь анхны Орс гэдэг улсын хаан нь болохоор Александр Невский болсон байна. Орс яг энэ үес эхлээд улс гүрэн болж эхэлж ингэв. Хаан гэж хэлж болохгүй. Хаан гэдэг цолыг бол Орсны вангууд бол хизээц ү гэж явахгүй. Зөвхөн 1552од Тэгээд огшин юун Казаны хант улсыг дарсныхаа дараа анх удаа хаан гэдэг цол зүйсэн. Хаан гэдэг чинь их өөр утга биш үү? Чийгээр дундд зууны Орост очоод Орос хүмүүс хорвоод хідэн хаан байгаагүй гэвэл шууд хэлнэ. Хорвоод гурван хаан байгаа. Дэлхийд ерөөсөөр гурван хаан байгааахгүй төрв юм. Тэр үеийн хүнийг бодлоор. Нэг нь бол Ром эзэн хаан байгаа. Хариу Ром эзэн тулс гэдээ одоо монголчуудын тэр тотолгойны үеэр нөгөө битэр нэг анги дээр ярсэн штэ. Хорвоогийн гайхамшиг гэж нэг а Фридрих Когнштафын гэж нөхөр байсан гэдэг. Тэр нөхрийг хилж байгаа. Хоёр дахь нь бол Мизантин эзэн хаан хилж байгаа. За тэр нь Константопольд сууж байгаа. Одоо Мизантин хааныг хэлнэ. Тэр чинь өнөө алтртны шашны хаан байхгүй. А гурав дахь нь Монголын хаан. А тэгээт Орос хон боллаа тиймээ гээд гурван хаан байгаа бидний Монголын хаантан захирлаж байгаа гэж хэлсэн шүү дээ. Тэгвэл хинч хаан гэдэг тэр тол одоо цоглыг л эзэмших хэрэг байхгүй Орос уд. А Орос уд бол вангууд байна их ван гэж байна. А тэгэхээр өмнө нь бол монголчуудыг орж ирэхээс өмнө бол киев ин их ван гэдэг нь одоо Оросын хамгийн том ван. Тэгтээ одоо киев ин их ван гэдэг нь том ван болохоосөөч устдын захирна гэсэн үг биш. Тэ? Тэгтээ энэ чинь бүгдээрээ рурикийн удмийн хин штэ. Рурик гэдэг нэг анх ирж Оросыг одоо оноо ирхсэн хүний удмийн хин. Тэр хаан сууж ирсэн бүгд рурикуд. А тэгтээ ингээд бие таасан юм а жижиг жижиг вант олсод болсон гээ бивэндэ захиргат хай байдсан. Тэгээ одоо яхав. Кив бол хамгийн том ботно учраас Кив цугаа хөм бол хамгийн том банк гэж. Ингиж үздэг. Ийм байсаа. Аа гэтэл монголчууд хурж ирсэн ээ. Эргэлээд яг орсын их ван гэж хэлэхгүй байгаа юм л да. Орсын вангуудын хамгийн ахмад нь гээд ярслааг тавьчихсан. За тэгээ тэр орчинч нь оо Кив чин шатаж алга боллоо Кивийн ван байсан. Байлаач ялаа байсан чи эс байсан чи ялаад олчихгүй. Тгээд дараа нь Александрийг нөгөө аавыг нас барахад их хөн болгоод битэтэр чи сүулдэлтэй. Аа тгээ их хөн болгоод тавьчихлаэр мань хүн ингэад альбы усныхын өөрийнх нь цолоор авч үздэх юм бол энэ хүн чи Влагимирын их хөн гэж байгаа боловч үнэн хэрэгтээ орсын их хөнгийн үүрэг гүйцэтгэл хийж байгаа юм. Яг тэр нь монголчууд тэрүгээр дамжиж орсыг ингэж захцоулдаг. Тэр үнэн нь Монголын одоо хамгийн үнэнч хол ботон Тэр үедга Ромын Паплам ийлчэлгээгээд Чэ эртөөсөн шашинтай би эртөөсөн шашинтай одоо хоёулаа ингээд Монголын эсрэг нэгдий Тэгээ яхаа тэр үеийн Ромын Папламын санал санал болгосон нь бол уунь хийж байгаа эвсэл байгуул. Чи өнөө алдартны шашин чи дээр мөрөгдөг юм ундаа мөр өтөгдөг юм ундаа идэг. Тэгв ч чи одоо Ромын Паплам манай дээр байгаа гэх хөлийн шүрч. Аа тэгэхэд хөлийн шөрчх их юм болоод бид нар ч амталсанаг. Тэхэд Александр аа Невэ Александр болвол үгүй. Бид нар өөрийнхөө шашинтай байна. Танаа Ромыг хөлийн шөрчх ук гэж. Тэр нь тэр Папа лам дургудаа биш юм аа. Яг дөрөнгө Монголчууд Тектоны эрицэрүүд хоёрыг харьцуулах юм бол Монголчууд ч юм бол ирээд зай эзэлчихлээ. За тэгээд чамаас нэг тодорхой юмжийн татвар авах чид ус ус доторх татвар гэж байна шүү дээ. Тэгээд тэрнээс үүр нэгтгийч тэгээд энцийн амьдралд нэг оролцоод энтэр гээд байхгүй сүм хийдэг Албатраас чөлөөлчих нь. Сүм хийдэг юу өсөө. Сүм хийдэг юу өсөө ганцхан үрэгтэй. Чи Монголын хааны төлөө залбирэн шүү л гэдэг. Тэмэл ганцхан үрэгтэй тэгээд татраас чөлөөлөгчтэй. Өөрөөр хэлбэл яг хоторхон юмжийн чиний өмчлөг хэрэгийг эрхэнд талдаж байгаа боловч чиний тарих руу тарихгүй уу? А гатл Тевтонориэсруучч болооөр хурж ирээд гуй чи төр өтгж байгаа юм а болохгүй. Католик шашин нэвтэг. Ромын проблемыг бүлээн төвшөргээд одоо чиний бүр тархируу халдчих гээд байна шүү дээ. Хөрөнгөөрөөлбөл өмчлөнд чин ч чалдах нь байна. Тархинд чин ч чалдах нь байна. Соёл руу чин ч чалдах нь байна. Одоо тэгээд католик болсон сайхан жишээ нь Польш вэ. Тэг. Энд чинь хамгийн анх Польш Литвыг их мант тус гэж явахдаа одоо шашиг боомөрөлдтэй маний улсууд байж байгаа. Тэгээ дараа нь католик шашинд орсон шүү дээ. Тийм болохоор зэрэг александр хийж байгаа сонголт бол нэг талаас бол маний хүн орсон ахч үлдэж байгаа маний сонголт. Аа нөгөө талаас одоо хөрхөдөө нэг тийм сонголтгүй сонголт л байхгүй. Яг гэвэл Галициан монда нийл гэж хүм монгол эсрэг үүсээ инэтригээд даандажи хиймээ гэд уг порши хүм талбагдод Тэр байтугаа юу Ромен Павлом тэр дахивччихэд Оросын их ван гэдэг цол мол аваад тэгээд Янгуутн бурандаа жанжан давхиж ороод нөхрийг за одоо байлдаач гэдэг Даниэл тэр очоод зэрэгтэйг ирээд за одоо хоёул Польш руу явнаа чи наттай зүг рүү явах нь вэ гэсэн нөгөөт нь хүрхээд яачих. За яв ёо гэдэг ингээд буцаад явчихж байгаа. Тийм болохоор Александр Невскийг өөрө харж байгаа юм байна. Тэр Ромын парламенты өмөрлөлд мөрлөлд ямарч аж хадвардох юм байна гэдэг юм. Тэм учраас тэнд тэр Новгородын үзүр дээр болоод байгаа тархилцсан дай гэдэг чинь нэг талаас хоёр шашны мөрөлдөн нөгөө талаас хоёр соёл иргэншлийн мөрөлдөн а 3 дугаард амир том эдинцэн иргэшг. том хөдөлთაны хүнд хэний харт байх вэ гэдэг. Тэм болохор зэрэг энэ кинонд дэр хараадаг ага тэр кино хийчих үе энэ төр их орнч үзэл тэр тевтонырийн эсрэг үүсэ ядах модахта гол нь биш энэ александр невский гэдэг хүн чинь өөрөөгөө монголын ертөнцийн нэг хэсэг гэж үзээд тэ аа нөгөө талаас нь ирж байгаа нь бол католик ертөнцийн ирж штэ аа хоёрдугаар тэн хүн чинь худалдааны гол бомто алдахгүй гэдэг бод пусто ш ягад өвл чи тэр худалдааны гол бомто алдчихвал ашиг орлог хаши уурсах үгдгэд маш тодорхой. Тэм учрас энэ хүн чинь ингэж зөрөгтэй байж байгаа хэрэггүй, барьдж байгаа хэрэггүй. Нөгөө Москва. Энэ үед бол огц уурсахгүй. Москвач нарын өөрөө монголчуудыг орж ирэхэд ямар ч хүлээний 9 настай хүлээний жижигхэн ван, ван гэх мөв ван гэж ч удаа ухсаа залхамжлах чинь хүнтайж юм уу та тийм хүнтайж суудсан жижигхэн модон цайз эсэж штэ дэ тэрийг бол монголчаар эзлээд өнгөрчихсөн. Аа Москва хизэм өөрийн бант нь вантаж байхгүй. Москва хизэ өөрийн мантай олсон гэхдээ Александр Невскийг насварсны дараа одоо энэ чинь их олон хүмүүсд байгаа шүү дээ. Тэр хүмүүсд нэгээд нөгөө орсорно хувааж авна шүү дээ. Чи тэнд вангарсуу, би энд вангарсуун мөн гэд. Тэгэд Даниэлгээд хамгийн багдв. Тэр нь дөрхэмд нөгөө захиныг жижигхан отог өгөөд Москват айва жижигхооч штэ тэр лади юм юм өпреслав ч юм уу новгород ч юм уу тэ тэрний хажуу зүгөр нэг жижиг э нэг тэгээ тэнд аваачаа а тэгтэ өөрх бас өгцөн гэхлээр нөгөө жоохон хөөхөт гомдолтай байэ штэ тэгээ тэр нэр чина ана ван бол гэдэг тэгээд эн чин москвагийнхын чи вантай болж байгаа тэр өмнө нь бол манж байгаад зүгээр тэнд нэг томлөгдсөн цэригийн дарга соодох нэг жижиг хэн цайзрах юм байж хааг тэгээд тэр үес эхлээд вант вант болсон суу. Тэгэхээр ш ноорх болог уу л ийсэн юм ой оо нэрхэг тэрний сүлд а гэхдээ московын вангууд бол харин хайхтер одоо сөрхий ажиллаад одоо а ав александр невскийийн уламжлалыг их хуунтаа өргөжлүүлгээд алтан ордын хамгийн өмнөч нөхөр яваад тэрийнхөө өвчнөд тусч ирсэн штэ хоёул кино насанд явхаа алт тий дахиад киногаар хахад нөгөө шивидэг бут цогсон гэдэг одоо зарим нь болох орсод бол өөрснөө энийг ихтэй айгу том байсан гэж таавал 120 хэртээтэй нэг хитгэн хүн асрсмал гэдэг л юм тооил чинь ер нь энэ шийдтэй хийсэн тулаан гэдэг нь дахиад дэлгэрүүлж ирвэл юу болчих вэ? Гэхдээ Александар ван Новгородд вангар гэж аав нь навьж тавьж байгаа шүү дээ. Владимир их хүн болчоод хүүгэ Новгородд вангар байж тавьж байгаа. Тэгвэл нэг онцлогийг хэлэхэд Новгородч бол бүгдээр нь тосолсоохоосгүй. Новгородын ван гэдэг бол л оо тэрний хаан гэж ойлгож болохгүй. Тэрийг Новгородын батлан хамгаалагчийн сайд гэж Аа. Дайнд ажин гар бүл өдөө хамгааллах үүрэгтэй. Тэрний шиг тэр Новгород хотдор, доторх амьдралыг бол Новгородын одоо өөрөө нэг юу гэж байгаа юм да Вэчэ гэдэг. Одоохоор л нэг тийм прото парламент маягийн юм шийддэг. За тэр прото парламент гэдэг юм нь яг үнэн дэй бол том том худалдааны одоо юу гэмдэг бүлгэлдүүдийн хоорондын тохиролцоогоор бүх юм нь явдаг. Яг л Новгородч худалдааны юм чинь. Тим байжгаад яасан тэгээд Аа тэгэд Александр ван Дүнг гэж Новгородод мхангарчсан чинь нээг мөрний адаг дээр хэсэг шведүүд ирээд дуучлаа гэдэг мэдээ аваад тэгэд нөхр ол шууд бүр Новгородосоо зэрэг дайчлаг өөрийнхөө одоо бүтөл хэрэглэхэд Дуршина гэдэг нь одоо өөрийнх нь хамгаалалтын батлын баг байхгүй. Тэрийг аваад тахивччууд тэгэд нөгөө шведүүдиг ам жохон тох тогтно шиж jamjaagu düng gj buuj jaxtan pijigedel tavhijorol nugu üütei chin goliin ereg der bugdeerin gin butsgood tgeed nuguud bul zavindas uugad zoktitsiin en tuldaan tok bi trü halt durtsanda Novgorodiin ankhni tsagluur gedeg ganxaa sodor deril durtsan shiidüüdün öörsnüü medeege üüged tee ter Novgorodiin ankhni tsagluur deg chin Ярал бийргэр гэж Шведи ярал бийргэр гэдэг нөхөр экс то. Александр ванчин тавьчиход нүүрэн дээр нь оо сэлмээрээ шархтуулад энээрэгэд яр гэдэ, нэгдүгээр бийргэр нь тэр үед ярал болог байсан. Ярал гэдэг нь Шведийн оо ван юм та болог байсан. Бийргэр чинь зөвхөр цэргийн жинжин Финланд тавцаа Сууми гэдэг овойхонтой байлдж авсан үе. Тэгэхэр мэрэгл хамт энд байгааг. Хоёрдугарт байсан бол Александр бийргэртэй тэгж нүүр амруу сэлэмбэрж гүөхгүй дэ тэр хоёр чин уёйлоч тдэ. Александрын ээж чин тэр шведэн биергэрийн ээж ихэн дүүлүүх үүл нэг их хэцүү нэртэй инглис бротерч үлөө. Тэгэж бодоо ингээд хичнээн муудсан байсан ч гэсэн уёйлрүүг сайн байна уу гэх орон сэлэмбэрэ дайрахгүй тэ. Аа хоёрдугаар тэр нэвийн тулд таны төрсөлсөн юмнууд нь харахад нөхөө нэг ромын төгч флабигийн битсэн евдэн тайнасан гэдэг кис кискэр нэгэчэд хийцэн байдгийн тэр Кавриди Алексич гэдэг баатар мордтойгоо цавин дээр өсөрж гараал энтер тий тэр яасан сайхан сэлдэг морь юм тийг хэд туснаас завирúj ягаад үсгэд гарчдгийн а тэр нөгөө флавигийн бичсэн тэр чаманаерны өмнө хитгэр зогөл хоёр дор зомжинэ гэхдээ яхав хөрх орсын тэр түүх цаглаур бичээсэн хүмүүсийг бас нэг зэмлэхэд хэцүү л тэр үеийн хүмүүсэд ойлго ойлгуулахын тулд библээс нэг хэсэг авч оруулдаг гэсэн байхгүй юм. Энд тглэр зэрэг нэгөө хүн чинь дж уушаад оо эн чи библийн сударт гарсан юм шиг аймаар дай болсон юм байна гэж ойлгох ёстой байхгүй. Тэгэж ойлгуулхал гэж битсэн болохоос ш яг тэр тоолдолдан дэр тийм болсон гэсэн үг биш. Тэр цаг албар дээр чинь аим хохирсан хүмүүсийн дотор тархны хүү проксим прокси прокшач гэлүү. Гүйдэ тархны хүү аим хохирчээ гэдгийг биччихээд тэр нөх олонтон үргэдэхгүй байгаа ий тэгээ Новгородчын Александрчын үүрг авчиж чөлөгдөж өгсөн юм шүү. Түүхэн дээр өстийн баримт байна уу? Тэ аавн аавн вангар тавьсан. А тэр киноны ихэнх дэр мань хүнчэн тэр нэвдлэ. Ишэвэн нуран тэр загас бариад яваадаг штэ. Тэр чинь өөрхий тэр юу нөгөө бид нар эгийн гол руу загасанд явлаа гэдэг биш байхгүй. Яг тэр үед чинь мань хүнчэн нөгөө Новгород хөөгдсэ. Яг тэр кинонд дэр гарч байгаа хэсэгээр Ти. За яг дараа нэг Новгородод их ирээд мань үнийг эргэж ирэе ч Германууд дайраад ийнх гэхдээ чи одоо битгий гомдоод байлтайг сүг хийдэг байгаа штеп. Тэр чихвэн гэхдээр нөгөө аавн тектоныхонтой байлдна гэдэгхэд тэгээд хөрхийн хуун Новгородод ван байгаа штеп. Тэгэнгүүт нь цааг байлдыг гэж юм байлднаа гэд нөгөөтх нь асуудал босгоод явсан чинь Новгородын хот толтооны хан дургуутсч байгаа хөв хийвэрч юм хот толтооны түншдг байлдна гэж юу байсан за бид нэрлүү дайра дэрвэл байлтаж уулчин бидглүү таараягүй баختна битрийн яахлараа энд яах ингээд тэгэхэд нөгөө александр чин аавын хөргийн бийлүүлэхгээ зүтгэнгүүд нь үгүй чи юурээс эндэс зайл өөрөө яваад төр танай гээд хөгөө явуулчихгүй тгээ өөр хэдр чин плешээвийн нуран дээр байж байгаант хэрэгтэй юм ернө үл за канон дэр бас нэг хэсэг гарч байгаа тэр нь болохоор тевтончууд боо нэмцүүд а Псковыг ийзлээ. Тэгэд бах хүүхдүү шатагаа тийм аамир дүрслийн зурглалууд гараад ирсэн гэхтээ. Хэр их хэр бодтой үйл явдль вэ? За бодтой үйл явдал юу болсныг нь отан нэг их сурвалжуутаас үзэх юм бол Псковы хот бол аа бас тэр чин өөрө хөдөлთაаны бомбчтой. Новгородоос тус тустай хэрэгшгэв. Тэм учраас Псковы дотор үргэлж Новгородын талынхан Германы гансын талынхан гэдэг хоёр фракц дандаа байлдчих идэг. Тэгэд Александр Новгородос хөөгдсөн тэр үед тэгэд нөгөө нэг юу хоёр ч юм байлдах гэдэг нь штэ. Тевтон, Орос хоёр ч юм балчх гэдэг нь штэ. Тэр үед Москватийнхэн Германы тал төрчихгүй. Яг дэвэл хотдолтаны ашиг нь тэнд үүн штэ. Одоо бид нэр юуг нь хийч Германтай байлдахын гол хөдөлთაны юу тэр агамч ингээд. Тэгэд тевтон нэриэсрэд Сковотро рицэр рүү явуулсан байна л да. Хэрвээ Левоны шүлгэлсэн цахалвараас үзэх юм бол аймар их зэрэг явуулж байгаа. 2 р рицэр явуулж байгаа. Гот руу. 2 р орчлоо гэж байна. 2. 2 рицэр очих нь гэж дэр хот одоо ингээд хаалга нээгээд хадаг шиг ор усыхөр бол талхта мэсэрэд дуцсан л гэсэн үг үстэ. Тэрнээс хойш 2 рицэр хуржрээд бүтэнт эзэлчихин ч гэж юу болох гэдэг. А тэгээ териг нь ингээд уншаад үзэх юм бол, бол ягд явуулсан аяг ойлгомжтой юм биш. Тэр чи зүгээр рейсер очихгүй гай. Фогт очиж байгаа. Фогт гэдэг гэд, нь шүүх хэрэгтэй рейсер багхай. Өөрөөр хэлбэл бускоб хот гангийн бүрэлдэхүүн дотор ороод ирэхэр тий шиж бахан германы худалдаач тачдчих нь штэ. Өтлтачташташтэ. За тэгээ худалдаач тач тачж байгаамчин маргаан царгаан янз бүрийн үсч таарна. Тэхэр зэрэг териг шүүх хэрэгтэй хоёр хүнлий ялж байгаа байхгүй. Худалдааны маргаан таслах зайруултээр нь ч тэр цэргийн анги цанг ирөөсөө биш. За 2 2-ийг зэрэг дагаад митгэв. 10 зарч. За 20 зарч магадгүй тий. Тэгэл ингэ. За ийм л хий дэм хүн амтсан байгаа. А 2 дугаарт Александр чин Псковыг буцаж хүлүүлчэд судар дээр битснэр Псковын хандаж та нар юуда болсон байна гэж хэлээд байгаа. Юуда гэдэг чи уурвч гэсэн үг шүү дээ. Одоо нөгөө Христосыг уурвж хайсан нөхрийн чи юуда гэдэг үстэ. Хоролсон нөхрөг. Тэгээд Гэгэх, лэр, Го, тэр чи юу сүг ин гэхэлэр Псковы ихэнч нь ч хөөснө Германы талд орцсон баггүй тэр тэрнээс биш тэр кинонд дарахад хэрэгтэй хүүхэд мөхдөйг нь гал шидэт тим юм ерөөсө болоо гөрцсөн дүү юм аа та юу чууд нуур 1242 онд бас тэр тулаан болж байгаа баг киноны ихэнх талын тендер болж байгаа үйл явдал харуулж байна энэ ямар учиртай тулаан болчоо үгүй яг одоо нөгөө Псковыг нөгөө Новгород ихэнч нь хэрэг биштэй төклэнгүүт Александрыг наашир наашир гэдээ өрлөө те Тэрнүүдний Александр ирээд Новгорд дэхэн цэргийг аваад Псковыг чөлөөлчлөө. За тэгээд Псковыг чөлөөлчөөд Александр юу хийсэн бэ гэхэлэр цаашаа Чүудийн нутг руу орж дэрэмсэн баг. Судар дээр бүр отпустили войска зажител гэдэг. Жител гэдэг чинь амжирга цоглуулахар явлаа гэсэн үг байна. Чүуд гэдэг чинь тэр үед чүуд гэдэг чинь отог эстон чүд. Аа. Эстоны нэг авглахгүй. А чүуд гэдэг чинь тэр үед тектоны ордны левоны ландмайстрень харьяа нутаг байхгүй. Хөрөөр хэлбэл хүний нутагт амжиргаа цогцоллохоор орно гэдэг чи нь доо дээр юм짓тэй. Жичэн кинодор бол их орно хамгаалсан гэдэг сүртэй юм ирээд. Аа тэг. Агай ягхоо тэр киног хойло нөгөө эзэнчлийн юм шүглэж яага нөгөө их орж үзэл гаргахын тулд тэнд чийстэй аймаар германууд ирээд хөөхт мөөх чатагад тэр бол мань гоо одоо хэтрүүлэг хийж швэ. А яг болсон үйлдэл тэрх байхгүй. Тэгээ мэн чин, хүн чинь хүний нутг руу ороод дээрм хийгээд одоо явцсан. Дэгэнгөт одоо мэдээж хэрэг эн чинь чиний харьяа нутг руу өөр нэг нөхөр халдаад ороод ирэхээр одоо нөгөө Леваны одоо ландмайстрс чинь цэрэгүүдийг явуулна үсттэй. Нөгөө харьяат ардаа өмгөөлгөөл гин тулд. Ингээ төр чүйд нуурын тулд таа гэдэг чинь. Мөсний тулд таа гэдэг юм чинь. Тэр болж тэгэх юм дээр хेर бодиттой гарддаг юм тэр тэгээ бүгд л ингээд усан дүүж өгөхөд л шүү дэр тавтончууд нь тэр годын александр невский гэдэг киног би нэг юм аранстаа үний шүтчихэ юмаа за энэ кино бол л нэгдүгээр төв штэ бодит туул явдлаас нь 10 дахин илүү гоё харуулсан одоо жишээлбэл тэндэр ч нста амар болооч эсрэг тахилтад идэгчтэй те одоо энэ одоогийн судлаачдын судласнаар бол левоны ландмаистрын нотго төр бүгд нийлээд 100 найр ирсэрсэн гэж байна. Бүгд нийлээд шүү. Тэр бол л одоо тэр рик бод байгаа өөрчүүйн тий. За тэр чөд нүрийн хэрэгдэр бол энэ тийм л хий чадчихгүй байна. Бүгд очих нь гэж байхгүй шүү. энэ гисгэн ота халах хэрэгтэй. Аа бүр тевтоны ноттод бүр одоо энэ балтын дингси хэрэг хэрэг нийтд нь аваад үзвхийн бол цаанг 300 хитч байсан юм уу та тэр рицэр хагтл нөгөө кинонд ерчэн баг ил нөгөө шууд 2 300 нөхөр л зөвөр ингээл дайрал аамир юм болตก штэй тий а 2 дугаарт энэ киноч 38 мөнд хийгдсэнээс хойш 38 мөноос чорши зөвлөлтийн сурх хүч зурагч хөлөс салдгцэн гэдэг юма тэгээ дараа нөгөө сурх хүчгээ бичж байгаа хүмүүс багасаа эхлэх нөгөө кино үзээд тий тэгээ нөгөө толгоонд нь тэр дүрсүүд үлдсэн аа тэгээл ерчэн тэр аамир та мөсний дурлаан болоод ингээл мөсөн цөмрөөл герман ярицрууд нөгөө мөсөн дотор ингээл цөмрж унж юмана л тэгэт тэр кино ингээд сурхчгавч киноор бичээх юм байхгүй Тэгэхээр тэр кино урлагийн бол гайхамшигтай бүтээл л тээ бүхэл бүтэн хэдэн хүнийг аваачаа тэгж итгүүлээд ингээдсөн яг амьдрал дээрээ босоо үйл явдал нь шал өөр юм аа гэдгийг дйго мэдэхгүй л байхгүй. Бүр адаглахад ямар ч хүмүүс байхгүй. Яг гоо ичиг од ингээд тулдаан болсон өдөр сарын үзэх юм бол 1242 оны 4 дүгээр сар ш нь. Тэр 4 дүгээр сард Оросд ямар мөс үүдгий. Тэр дундаа Ритсеринг хүнд мөр зэргийг тэргүрэн дахиулчих хүмүүс байхгүй байхгүй. А сэргийн эзэншtiin бол л А бивэл дотроо юу гэж бод юм их л энийн тэрнээс өмнө 12 жилийн өмнө болсон. Омувшэ голын тулталдаа гэж 2 сар болсон тулталдаана л та. Тиндер бол яхааран багхгүй. Ресрудтэй байлдж байгаа тэр ресруд нь мөсөн цөмрөд унсан. Тэр тулталдаа Александр Невский байсан гэхдээ 10 үйд нста хүүхэд байсан багхгүй. Аав нь цэрэгээ удирдах явсан. Тэгээ тэр Хомөвшэ голын тулталдаа нэг чүуд нуурийн тулдантай сайхан холилод тэгээ ятсан баг. Тэрнээс ш Леоний шүлгэлсэн цаглуур дээр исэн унших юм бол а юунд орсын жаданд оногдсон рецрүүд өвсөн дээр унаа гэж хिचээд байгаа. Үүс уруугцсан бас тулахан байна. Тэр тулахан баяс гэсэн үг шүү дээ. Тийм. Ингэхэд нийв Александарчны цэвэр орс гэнэ үү эсвэл аз жоохон цосолцсон юмнууд байв нь гоо сартагтай ягаад найз юм. Дээр нь Андретаны нийлүүлээд энэ хоёрыг чинь бас дахиад хар 20 нэг авчирсан тал байгаа таага. Гуй кан үйд. Гуй кан үйд. Тэр яг нэг юугаар шийдвэрлэх гэт. Тэрний дараа Александр Невский хар хүмүүс бас дахиж нэг явсан. Аа, бого Александр Невский бол одоо яг аграг байхгүй ярслав бүх зүйлөө төв шинхүү. Аа, тэгтээ одоошгүй кинонд дэр гараад байгаа тэр Черкаса бүжгний тоглосон дүр биш шүү дээ. Би бол Александр Невскийгийн тим дүр төртэй байгааг үг гэж бододог юм. Яг л би байгааг үг гэж бододог юм. Эхлээд А одоо энэ Александр Невскийн удам нь төгс шиг юм тийм үү? За тэрнийхний элен цэцгэн Андрей Боголюбский гэж энэ хоёр хүний шарилгыг олсод Оросод олсон бэ. Тэгээд гавлын ясыг ингэж гаргаж ирж хагаад тэгээд тэр гавлын ясаар нь тэр хүний төрхийг бүтээсэн бидээхгүй. Хоёлынгийнхэн төрхийг бүтээсэн бид. Хоёулаа нэг тийм татар цариат. Тэгээ Илэн цэцгэнч тимцэрэт ягдгэвэл да, тэр үеэс эхлээд орос сууч нэг юуноодас хевчаакуудаас авгаа авдаг. Тим учраас цус эхэллдтсэн. За, тогшио яваа хамын төрхийг харгасан ч гэсэн нэг тийм Монгол татар сарайтай хүн штэ. Тэгэ дунд нь нэг тийм сайхан орос гараад ирмэж. Би бол ерөөсөө бодохгүй. Гэтэ энэ яг Александр Невский өөрийнх нь одоо яг ингээд амьд байх хэдэн цулсан хөрөг байхгүй штэ. Mm Хөрөгнүүд -hmm. бол яа л дэ одоо ингээд хүний алтартны сүүн дэ Мань хүний гаринг үгээр зарлагта зурсан мурсан хөрөв би. Тэгтээ тирчин бүр тогши хааны үед зурсан Александр Невскийг нас зурсансоо 2300 жилийн дараа зурсан. Хөрөгнүүд ахгүй байхгүй. Яг амьдтан зурсан хөрөг байхгүй. 1943 онд одоо Зөвлөлт Улс Александр Невскийн одон гэж гаргасан шттээ. Тэд нөгөө жинхэнэ Александр Невскийн хөрөг байхгүй. А гэтлийн Сергей Езенштейний каноноос агууллаад гун болгон александр невский гэж тийм юм байгаага бодсон. Тэгэнгүүт нь тэн дээр байгаа одон дээр байгаа хүний төрсийг хийхдээ жүжгчэн чиркас үн дүрээр хийсэн байхгүй. Тэгээ одоо тэр нь невскийийн одоо юм чиркас үн одоо юм их маргантай. Ухаанда бид н цогтойжийн одон гэж хийгээд цагааны хэсэг медхэн дүрээр хийчихэж байгаа талаар байна. Тэг манай тим хүшээ байгаа штэ. Галдан буш хтэй. Я тэгээд тийч хиний дүрээр хийсэн. Би галдан боршигддаг. Хиний дүрээр хийсэн мэдээг. Совдын багштай дэдэм багш сурам гэж өгнө. Одоо мос юм багш. Сум гэж өгнө. Төрхөр хийсэн. Зайха тэр хүнийг нь бол Монголд яри мэдэхгүй юм л та. Одоо чи жий цогтойжиг бил. Одоо ингээд толгочи юу орж чаганы сег мэддэг. Тэг жил орж ирчихсэн тий. А тэгээд чи тэгээд чи тийм одон хийчтэй. Тэхэр зэрэг тэр цогтойжи одон уу цагааны сег мэддэг одон уу их маргаан тийм болно. Тэри шиг л юм болцсон байхгүй. А хар хорин дэрсэн. А хар 20-нд бол эхлээд дүүтгээ ирээд тэгээд Гуйг ханч нэг шатрын үдл хийгээд мань хүний Киев инхангар томлөө дүүгийн Владимир инхангар томлцсон гэсэн шттэ. Тэгээд буцч очоод одоо ингээд харах юм бол мань хүн Киев инхан. Гэтэ мань хүнд юу ч байхгүй шатцсан гэм байна. А нөгөөх нь Владимир инхан хамаг цэргийн хүчин дүүтэнд байгадаг байхгүй. А тэгээд их үй сони үйл явдал болж байгаа. Дахиад Монголын дотоод зүс төр нөгөө хэд ч чин татагдчихж гарч байгаа байхгүй. Аа тэрний дараа Монголд ч нөгөө тулын удамхны төрийн эргэлт олж байгаа штеп. Уйканыг нас орсны дараа Мөнх ханыг хаан шэрийн суулгаж байгаа штеп. Өгөөд удамхнаас тулын удам руу хаан шэрийг шилжүүлж байгаа штеп. Тэгэд тэр үед Александар ван Мөнх ханы заралсан их хурлдад оролцохоор Монгол явж байгаа. Хар хар нь л үерж. А мань хүн сарай хотод ирээд тэг сарай хотод нэг хэсэг байжгаад одоо нгоо сардэг амттайга одоо цог сайхан хариг мариг ууд суужгаад тэгээ тэ монгол руу хөдөлж байгаа юм байна. Тэг мань нэг монгол руу хөдлөнгүүт сартг нэврүү үйдэг жанжнэт цэрэг өгöd орос руу дайрж оруулаад дүү андриг ин буцхоод хөөгд явуулчихсан. Энийг оросын төвчөд амир их таамаг төвшүүлдэг. Александр матсан байхд uguu ge. Энэ одоо татвраас юм хүмс санчүүлдэтэнэ гэж матсан хэрэгс нэг онл байдгийн. Яахов. Дараа нь болсон үйл явдлаар нарх юм бол Монгол зэрэг дайрж ороод Андрегийн хөөж явуулаад тэгээ Александр буцаад ирэнгүүтээ мань хүн чин Владимирийн их хүн давхар болоод тэгээ уул нь Александерт ашигтай үйл явц болчихж штэй те. Тэгээ эндээс ихлэд нөгөө Александр Невскийийн тухай маргаан орсуудын дунд явдаг тэр багхай. Эний хуурын их орнд хүн юуэлсвэл дүүгээ маттж Монголын гараар зайл уусан одоо өөдгөө карьери стоок гэдэг. А би бол тэрийн жоохон өөр харж байгаа. Ягаад өөрөөр харж байгаа гэхэлэр чивэтэр санаж ийнү нөгөө аавыг нас сурсны дараа тэр хоёрыг хар 20-нд ирэхэд дүүг нь Владимирийн эхөнгар тавиад Александр Кивийн эхөнгар тавьдсан гэсэн штэй. Тэгээ дүүн болвол өгөөд эн мод механизмны төлөөлөл а Александр чин зөчийн мод махны төлөөлөл маягийн тэгээ хоёр фракц болцсон гэж. А 1820-нд одоо өгөөд эн удмархыг зайлуулж тулын удмынхан хаан гарч ирэх гэж байна шүү дээ. Ийм үед шилэл батд эн орсод өгөөд эн удмын өгөөд эн фракцийн нөхөр суугадах хэрэггүй шүү дээ. Тэг юм ухрас ерөнхийдөө Александрыг хар хөрнлө хөтлөнгүүт нь ботхан чи татвар татвар мотор дотор дотод шахаад да, байм гисэн шалтга гаргаад батхан чиг уулаг бүлдэ сардсан юм яваасан хөө. Тэгээд тэрний өрөөнд чин давхиж ороод бужигнуудад орсон нэлийн олон хатагш тагаад тэгээд нөгөө андри хөн гэж өгөө явуулчихсан байхгүй. Ингээд Орос бүхлээрээ зөчийн фракцийн гарт орж ийна л гэсэн. Орос үгүй юм. Дараа нь дахиж нөгөө оцсон гэсэн үү. Аа юу хэнийг мөн хаа нэг аа юу бахад оцсон. Тэрний дараа бас их сайн үйл явдал болж байгаа. Тэрний дараа Александрыг буцаад ирсэний дараа Новгород Монголын эсрэг бослог гаргаж байгаа. Мөнх хаанч нь хаан шэрийн цунгуудаа ямар шийдвэр гаргасан бэ гэхдээ за одоо юу гэсэн ингэдэд Орсын хотуудад их хааны одоо төлөөний татврын түвшинд лөөд сууна. Тэгээ одоо ингэдэд нөгөө тоо аавна гэж тэр үе ярьдэг байлаа л та нөгөө анциент тоолж штэ. Тэгээ тэрийн и ханаа төшмөл хариусч хийнэ гэдэг. Тэгэхээр нөгөө тоогоо өхөөс олж маш их маргаан гарддаг хэрвэл тэмцэл гарддаг. За тэр чинь ойлгомжтой аа нөгөө татруус сөгдөх нэг хэлбэр шүү дээ. Тэ мэ? Яг ч тоолж чадахгүй бололгүй. Гэхдээ манад одоо төдөн анжис байгаа амарч нь татвар тогтох хөстэй болчих гэдэг шүү дээ. Маргаан шиг нөгөө адуу малаа нууж байгаа юм хэлж байгаа шүү дээ. Тэгээ нөгөө аданс гэдэг шүү. За тэгээд ногорд бослог гэрсэн баган. Тэгээ хүү нь Александр гонгийн хүү Василий тхэд Новгородод ван байсан. Тэгээ нөгөө Василий нь болохоор Новгородоос их нэгэ дэмжсэн баг. Тэгээ дэмжин гүт нь Александр манчин Монгол зэрэг хавад Новгород тавьчих. Тэгээ хүү нь одоо бие эцгийн хэсэг ил талаж чадахгүйгээд өөрийнхөө нөгөө дагуул зэрэгтэй хавад цаашаа газовтад авчихгүй обскотөвч таагдсан баг. Тэгээ Александр манчин Новгородод Монгол зэрэгтэй орж ирээд тэгээ одоо тэр бослох үдэнд атгсан хэсэг нөхтөт байгаа штт. Тэрний бүгдэринг нь барьж аваад Тэгээд хатур шийтгсэн баг нүдний сохолч. Тэгээд нүдний сохолч хатур шийлгтээ хэлсэн үг юм. Оросын цагвар төр бичээд үлдсэн баг. Бодит байдлыг харж чадахгүй хүнд нүд хэрэггүй гэж. Нүд төр төр харахгүй юм чи чи чамд нүд төр яадаг юм гэж. Энд чи юус үг юм гэхдээ одоо Новгород ч ганцхан эзлэгдэг үйлс соот гэсэн шүү дээ. Александр ч өөрхий бусад ингээд эзлэгдсэн шатагдсан Новгород бас том хотод эсрэг үүсч чадаагүй хардж байгаа хүн шүү дээ. Тийм учраас нөхөр бол хэрвээ Новгородт өнөхөлд босцоо гаргаад цаашаа явсан бол өмссэн даварг болны гэдэг мэдчихжээ шээ. А 2 дугаард Алтаордтайгаа нөхрөлж байгаагийн бодис шалтгааныг тэр Новгородд бусдаг гаргадаг нөхөр мэдэхгүй байгаад байна да. Тэнд нэг сумын хурлег үмүүлэт байгаа нэг төлөөлөгч биш үү тий. Тэгээ тэр төлөөлөгчийг шийтгэж байгаа байхгүй чи. Наад сумааса цаашаа ямард юм аа чи улсын хэмжээний бүр цаашаа ярих юм дэлхийн хэмжээний асуудал яах юу ч ардху дуракас чам чамтай яриадах юм байхгүй юм харахгүй бол тэр нүдийн нам гэж байгаа энэ бас тэгснэ тэгснэ 1260 он болонгод орсод энэ тэндвиг бослог гаргаад нөгөө татрын чишмлүүд энд хөөгдөж эхэлж байгаа а тэгвэл тэхэд нөгөө александр ванчин цэрэг мэрэгэд дагуулад ийш тийш юу юу яахгүй буур гахалттай нь тийм юм болж яахдаг одо төрөүч энэ батханаас урдсан тгээ дараа сартхан залхамчлаа дудталгуунаас аваад бэрххан хаан ширээнт суц уу юусэн л mm та -hmm. бэрххан цэрэг хөдөлөхгүй бослог гаргаад монголын татварын төшөнгөдийг хөөг хөөх ин хөөгөөд алахын алаа тэр шавргасдагэр бүжгэнжин ш tilt александр ван ч хөдөлдөг бэрххан ч хөдөлдөг их сайн юм болж байгаа а төрчийн үеийн гэхэлэр нөгөө мөнх нас урсны дараа нөгөө толон удмахны доктор тэмцэл үссэн штеп. Тэгээд ариг бүх хөвлөө хоёр хордо тэмцэлтэй эхэлж байгаа штеп. Хин н хаамбай гэдэг сэтэвтий болоод тэгэнгүүд бэрх чин ариг бүхийн талцохсч гомхохгүй. Тэ? Тэхэр зэрэг нэгдүвürt мань хүн ариг бүхийн талцохсч байгаа юм шиг харагдж байгаа боловч нөгөө төгөр мань хүн биед тасан уус улах гэдэг штеп. Дахиж тэр хар хөрөнд суужгаа нөхрөөс хамаарахгүй улах гэдэг. Тэхэр тэр мос орс морсын хотод суугаад байгаа их хааны татварын төшөглөг гэдэг чинь тэр хар хорны юм уусахгүй тэ тэгэнгөт бий болвол одоо би тэр хоёрын нуусаар харилцсан бичиг харилцаг харсангу тэр хоёр ярианы тэмдэглэлээ хийж үлдээсэнгүү аудио видео бичлэг нь алга байн тэ сошиал маршал дээр үуч тавиаггүй байна а тэгтээ тэр бослог гараад александр тэр бослыг гарахын хараал суугаад бэрххан гэсэн хараал суугаад байгаа нь тэрний ханад шимхлээд өвж байгаа юм чинь явуул явуул гэдэг <смеш> ийм л юм болж байгаа хэрэг. А тэрийг нь одоо орсод өөрийнхөөөөрөө тайлбарлаад байгаа. Манай Александр иххан тэрээр буслог гаргаад гэж. Тэ буслог мөнхөр яг бодитгаар гарсан бол Алтаир урд ус их зэрэг ирэл. Ганц ганц дараалал хийж тэрнээс хойш ч гэсэн зөнтөл дардж ирсэн. Энэ Александр Невский одоо таны эрснэрийн чинь баг алтан ордын нөлөөний ихтэй элемент л юм шүү. Тэгээд Оросуд ягаад ийм хүний алдаршуулад ингээд үндэсний баатар болгоод арим гээг юм болгож заавалч юу? Угүй энийн хүн чинь хөрхи улс төрийн пиард хэдэн зууны турш ашиглаж байгаа юм л дээ. Тэг. За хамгийн ихлээд заахан мэдээж тэр үедээ бол мэдээж Оросын хамгийн том баан. Тим учраас Оросуд тэгээд хоёрдугаар газар сайгүй ялагдаад ирсэн үед өөрхийн ганц ялж байгаа хүн энэ хүн биштэй. Яхав терэ. Цөөхөн байж болно. Нэг 60 шүйд ялаад ч юм уу, нэг 100 герман ялаад ч юм уу те. Тэдэнд хамаагүй штэ. Ялсан л бол ялж дээ штэ тий. Тийм болохоор зэрэг тэр зэрэг энэ хүн чинь их мондөг дайчин Баатар Орсын их том ван гэж тэр үедээ бол айхтар өндөр үнэлэгдсэн. Дараа нь мань хүний чинь хоёр дахь удаага Аринггийн нэр зарлагдах нь бас учиртай. Тогшин ивань чинь хаа болж Казан хаант олсыг дараад Оросын их хаангууд түүхэндээ анхаадрах хаан гэдэг цол зүжиж байгаа. Би тэгээ түрүүн нөгөө хоргод гурван хаан бие энэ төр гэж яридсэн шүү дээ. Гурван хаан биш дөрван хаантай болчихжээ шүү дээ. Орос mm -hmm. гэдэг Орос жоорын хаантай болчихжээ. Монголын хаан байх болчихжээ шүү дээ. Тэ? За тэгээ ирэхээр нөгөө төгшин яваа хаан чинь өөрийгөө одоо ингээд гаргаж ирэх. Одоо одоо нээ хэлэлэр бол өөрийнхөө имижиг үсгэх том ПР хэрэгтэй байхгүй. А гэтэл тэр том ПР-ыг хэн хийж байгаа юм гэхэл тэр Александрын хүү Данилч нь Москвагийн ван болсон цагаас эхлээд Москвагийн ван тулс хүрсэн. Тэгээд тэр Москвагийн ван тулс удман догшиг ван ба шүү дээ. Тийм учраас мань хүнийг нэг удаа одоо ингэж 1550 оны үед Аринг Гэгенэр зарлсан. За нэг ийм том ПР юм. Хоёр дахь том тэмцэр нь бол Орос Швидийн дайны үед Петр хааны үед. Маань үнэ ото Шарилийн нөгөө оршуулсан газараас нь аваад Петербургийн орчимд одоо их том Александр Георгиевска лаврач үү их том сүм байгуулод тэнд авчиж залсан. Ийм том юм болсон. Ягагт үл тэр үед одоо Оросын хамгийн том тайсан Швиэд билэ л да. Балтийн тэнгисийн хэргийг ултацд гэж байлж чадсан ер нь яс юм дээр ярих бол 1650 дооноос эхлээд 1700 баг 30 40 он хүртэл энэ баг 80 жилийн тань болсон шүү дээ оршин үеийн. Тэгээ тэр үед шведег дарсны баатар хэрэгтэй. Аа. Тэгээ Оросын төвөнд ингээ шведег дарсн баатар хаасан чинь тэр нэг нэвийн иргэд нэг дай хийсэн Александр Невский болж таарч байгаа юм уу ихгүй. Аа тгнгүүтэн цайли энэ хүнийгэ гаргаж ирнэ гээ бас нөгөө төгөө чи ингээд нэг PR таш хийлч ча. Өөрөөр хэлбэл одоо тэрийг үний чи ингээд шүтээд тэрүүгээр ингээд яслая гэдэг нэг чин орсын цэргүүдэд ойлгож шít. Бид нэрш ведүүдийг үгүй үйд боцсож ирсэн юм аа. Одооч гэсэн чаднаа гэж ойлгох гэдэг нь шít. За тэгээд дараа нь сүүлд нь герман тертоныри цэргүүдийг дараа нь одоо энэ Александр Невский кино одоо ингээд зөвлөлт германы даа эхэл чин тэг л зэрэг бас дахиад тэр камигоор дамжилаа бид нэр германуудыг үе үе дардж ирсэн юм аа. Тэгээ одоо ч гэсэн дарнаа. Гэж яах вэ? Тэгэл тийм зөвлөөрлөөр л нөхрийн юуэс орсод алдаршуула. Тэгээ яах вэ? Цайцгийн энэ гур хадталт нэг гэж юм байнахтаа. Тэгээ ер нь бол яах вэ? энэ бослоо. Тэр үедээ бол мундаг банал та. Би бол Александр Невскийг урагвч гэж хэлэхгүй. За нэх мундаг баатар гэхдээ одоо тэр хоёр байлдаан нь бол одоо байлдаан юу л өгөөх нь олон ч амттай уөхөж өргдөөгөө тэгээ жижиг одоо тэр үе монголчуудын хийжсэн тааний хажууд бол айгүй жижиг хэн байсан а тийм энэ хүмүүс бол асар том стратегич юм байна гэж харагддаг яваад тэр үед маний хүн ингээ сонголтоо хийхтэй энийн сонгийг нэгдүгээр татврын дарамт багтай чи европт тахсан бол 10 үе татвар төчн чи тэр нэг удаа нэгэ кудикон тулдаан тухайн ярьж ахтай монгол төрийн тухайн ярьж яасан шүү дээ хоёрос дөрв байсан юм аа гэд чи тав дахин баг татврыг сонгочих юм тийм үү хоёр дагуурт оо чиний мутагтай засахлах хэрэгэнд чи алдахгүй тий т чи татвараас шижигүүл тэр авдаа яаж ах чинь сонь юм биш аа гурав дагуурт оо чиний шашин шүтгэх хэрэгэнд чи алдахгүй ш нь тий яг го монголчуудын тэр шашин хэрэгчлүүний тухай бид нэр сөүлө үйдэх ярьдаг а үн иргэдэрээ болтол тэр үеийн монгол хүмүүс одоо богийн шүлтгэтийн монгол хүн явж байгаа штеп. Тэр үн чи ингээд Орос төрөөд ирсэн чинь сүмийнхэн лам байж штеп. Ой нутгийн бог вэ? <coughs> нутгийн бог. Бүөтэн маргалдаж болохгүй штеп. Чи яаж одоо лус савдагтай маргах юм бэ те? Тэм учраас <coughs> окей. Okay, Чамай хөнтөхгүй. Чи бидний төлөө залбирч яа. Гэхдээ тэгээд одоо нөгөө сүм нь боллоо а одоо Монголын хаан нэ өвлийн батар шиг гэж дааг зүтэн сай өдр болгоно нөгөө номо онцготой тэгж уншаад ингэж одоо 200 жил явсан баггүй. Аа. За нэвтрүүлэг маань хугацаа дуусахじゃга. Нөгөө юуны YouTube-ийн бичлийн коммент тер хоёулаг ингэж хэлэг хүмүүсийн дургийн хүр гэдэгсэн юм лээ. Одоо цааш та нөгөө оператороот таг нийлээ зургуулгагийн нэвтрүүлэг гэж хэлээ гэж адж байгаа. Аа сүүлийн асуулт ер нь монголчууд а одоо орс орсууд өөрсдөө хэлж ягэр монгол татарын дардал үнэхээр хийжсэн юм эсвэл хөгжөлт нэрмэс болж гүйсэн юм эсвэл нэмэр болсон арт юм юм а их петр хааны үеэс эхлээд орлос бол ингээд өрнөдийн европ руу хэрэгсэн өрнөд европын соёлыг өрдөөч чийхэ болгоод одоо яг аргагүй тэр их петр хааны үед бол технологийн дэвшил нь европт байсан л да тийм учраас тийшээ гээ хэрэгсэн тийм Тэгээд тэр үеэс эхлээд ер нь Монгол гэдэг бид нар ястаа аймаар гоо ингээв Европын замаар өгчөж гэсэн чинь монголчууд ирээддэгэд ингээд биднийг ингээ хаазын диспотизм гэдэг юм руу оруулаад гэж. Энийг одоо ингээд сүүлийн үеийн орсын төвчдийн яриаг сонсох юм бол хүмүүс их ойлгоно. Одоо тэр бол ингээд аягүй олон зуун жил юм пиар явчихгүй. Тэгээ Монголос болоод бүх юм хашилтсан өндсөн гэдэг нэгдүгээр төрө Орсын хамжилтад ясыг монголчууд оруулааг. Орсын хамжилтад ясыг үл Алексей Михайлович хааны үед үе Монголын ярахлаас бүр салаад өчнөн жил өнгөрцөн хойно одоо тэр хамжилт ясыг ч нОрсод оруулсан баг. Монголын үе тариач нь ч төлөвдөө байсан штэ. Татваралт өглөн. А тэрнээсөө штэгээ дараа нь тэр бүр тариачны ч яг боолын хинжээ тавьждаг шийдвэр мэтэрч монголос зөндөө хой сан шийдвэр. Тэгм учраас энийг Орос өөрөөх нь одоо хөвчлийн хэлбэр гэж үзэх юм. Хоёрдугаарт диспотизм, автократ гэж ярьдаг юм. Нүдлчэн нийгэм чин диспот нийгэм биш байхгүй. Нүдлчэн нийгэм гэдэг чинь цэргийн ардчилсан шүү дээ. Чи яаж диспот бооч чадах юм бэ? Диспот гэдэг тайлбарлахгүй бол аа диспот гэх нь одоо мэржлийн нэр томьёо бол хязгааргүй ихтэй захиргач гэ юм уу дарангуул гэж. Одоо нүүдэлчдийн хаан дарангуулгч хөөч чадахгүй шүү дээ. Яг гэвэл чиний бүх ард том өөрөө зевсэгтэй шүү дээ. Чи очо дарангуулгах гэдэг үстэй зогтчих шүү дээ. Гүү зевсгэвэриг тэмцэн шүү дээ. Тэмцэх юм аа. Аа тэр Оросч д чи бол өөр шүү дээ. Тэдний чинь андсны хайд байга болохоор сэлэм бэрж өгөх юм ус. Аа. Хоёрдугаар сэлэмч үнтэй хөй. Төмөр амир үнтэй шүү дээ тэр үед. Аа гэтэл нүүдэлчний нийгэм дотор бол бүгдээрээ зевсэгтэй байна. Бүгдээрээ ном сумтай. Одоо том болохгүй бол зогтчихвол нь. За бүр дургуй хэрэг дэвл бусдах гараха тэмцэн. Тэм учраас эн чин цэргийн ардчил гэдэг юм чин тэндээс гарч ирж байгаа хэрэг. Сайн ханаг хүмүүс дагнаа. Муу ханаг дагахгүй штэ. Одоо бүгд за энэ хайцаа хаадууд байла л та одоо цагаатны уутамин барах гэж байгаа юм байла. Нэг заяны хайцаа гар уулын хаажирын суучаа тэгээд дай хийсэн ч ойлгохтой дай ээж чаддах уу? ин тийнт өчл ялгтад явдаг. Тэгэл тэр их ингээл нөхөдөлний хэсэг хэсгээрээ орхиж яваал. Тэхээр хамгийн зүйл нь бараг ганц зэрэг болчихчих юм. Яагаад гэвэл тэгээд тэр бараг чин тийм үндэг дарангуулгч байсан бол бүгдэр ингээд өөртөө зөвөлхоноос нь барайд хүтгэхгүй ханиас. Тэхээр зэг тийм дарангууллын тогтолцоо өгдөг бол Монголоос орж ирсэн тогтолцоо биш. Гэвь одоо одоогийн төвчтэн үүсэтх. Энэ бол сүүлд нь Оросын нийгэмд өөрөлтөнд бий усан тогтолцоог бид нар одоо ингээд Монголын буруу юм биш гэж ярих хэрэгтэй наа гэдэг. Тэгэхоо мэдээж хэрэг нэг улс эзлээд ноёрхож байгаа юм чинь татар одоо байсан л байж таараа. За тэрний их бага юм асуудал. Ер мэдээж байхгүй байсан бол сайнхан л да тий. Байхгүй байсан бол тэр татвар чинь өөр хэрэг болно <смасшэн> шүү дээ. Тэг бас нэг энэ тентүүга нэг Монгол төхөстэй болчиход шүү дээ. За тэргүрэ бол илүү байсан байх ба. А тэгвээ ийшэг католикийг тахаар тэрнээс илүү их татвар өгчих гэдэг харьцан Тэр орсоч ус тэний хүмүүс шттэ бас бодгоо шттэ. Гэ тэгвэл яа шиг эгэд. Ийм үзэгдлүүд болж өнгөрсөн тэгээд нөгөө төгөр тэгээд нэгтгэцсэн л юм байхгүй орсолник. Бидтрийн орсод хийсэн баг хамгийн том өвөн терэл байх. Орсогтөг орныг Москваг тойруулаад нэгтгээд өгч гсэн. Оллон 110 жилийн турш Москвагаар дамжуурж та дураа зөвлөлдөг. Москва нэг хүчтэй тэгсэр өгөөд эргэн тойрныхоо олсуудыг өөртөө ингэж нэгтлүүлж авсаар багт нэг харсан чи амар том болс би болсон. Тэгэхээр хорвогийн алдаа хийсэн хүмүүс ганц монголчууд биш ээ биш. Наполеон ус ихдээ байж гэнэ. 200 жихрэг германы улсыг эзлэн гүтэ 34 мөнж олгож ховагаад. Тэгээд дараа нь Наполеон чөөхтэй ирсэн чинь 34 германы улс гэдэг чинь нэгтгэх боломжтой болчихсон 200 биш шүү дээ тийм. Адилах нь алдаалахгүй. Геостратеги алдаа. За нэвтрүүлгийн минь хэсэг дууссан. Өнөөдөр хоёул ч чинь нэвэ Александр дахин ойлаа юм л гэдэг. Уусса миний үгийн алдаа юм байна уу? Одоо энийг засгаар нэгт өнгөрсөө үзчих тээ. Цайрах нь байна. Нэвэ Александрыг тойрсон Монголын гээдсэн түүх за орсуудын балуурцсан түүх тал дээр ярилцлаа. Үгээр нэвтрүүлгийг өндөрлөө.